Улсын хурлын төрийн байгуултын байнгын орооны дарга Бэнц цогтын ажлын тайлан нэвтрүүлэг. Хүл тогтоох ажлын хүрээнд хийсэн ажил. Улсын хурлын гишүүн төрийн байгуултын байнгын орооны дарга сандгийн Бэнц цогт хүл тогтоох үйл ажиллагааны туршлага, иргэд сонгогчдын үг санал тулгуурлан, улс орны хөгжил дэвшил, иргэдийн ахуй амьдралтай шууд холбоотой олон арван хууль эрх зүйн орчныг шинтгэн сайжруулахад анхаарал хандуулан ажиллаж байна. Энэ хүрээнд 2016-аас 2020 он нийт 30 хуулийг бий даажуулан гишүүдийн хамт санаачлан боловсруулж Улсын хурлаар батлууллаа. Энэ үзүүлэлтэр энэ удаагийн парламентод хамгийн олон хууль бодлого санаачилж батлуулсан төрийн түшээ болж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт. Үндсэн хуульд өөрчлөлт оруулах асуудал сүүлийн 20 шахмжил хэд хэдэн парламент хамжийн эрэгцсэний эцэст 2019 оны 11 сарын 14-ний өдөр Улсын хурлаар батлагдлаа. Үүнд Бэнц цогт гишүүн, ерөнхийлөгч, ерөнхий сайдарын анхаарсан зөвшөөрлөлтийн ажлын хэсгийн нарийн бичгийн даргын хувь Төрийн байгуултын байнгын орооны даргын хөвж оройлох үүрэгтэй оролцсон. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр өмнө нь дордуулсан 7 өөрчлөлтийг зассны дээр улсынхаа тусгаар төвтнөлгийг улам баталгаажуулж, урт хугацааны хөгжлийн болгохтой байх асуудлыг хуульчилж, байгалийн маягийн ард түмнээсээ асууж шийдвэрлэх, үр өгөөжийг нь тэгш хүртээх, давхар дээлийг нэмгэлж, 21 аймгийн төвийг хотболгон хөгжүүлэх, төсвийн зардал нэмдэг улсын хурлын үрлэгэн эрх мэдлийг хязгаарлах, улс төрийн намуудын санхүүжилт ил тод байж, бодлогын нам болох эрхцэн үндсийг тавилаа. Азлагдсан хүсэн аж ахуйн нэгж 10 дахин бага татвар төлнө. Татварын баг цөлийн шинжилгээ хүрээнд нийслэлээс 1000 км зайд азлагдсан аймаг суманд бизнес эрхэлдэг бол 90% татварын хөнгөлт үзүүлдэг боллоо. Азлагдсан хүсэн аж ахуйн нэгжүүд 10 дахин бага татвар төлөх энэ хууль 2020 оны 1-р сарын 1-ээс эхлэн хэрэгжиж байна. Хүүхэд бүрт хүүхдийн мөнгө. Бэнц цогт гишүүний санаачилсан хүүхдийн мөнгөнд идэвхжин талаарх зарим арга хэмжээний тухай тогтоол батлагдсанаар 2020 оны 1-р сарын 1-ээс эхлэн хүсэлт гаргасан хүүхэд бүр хүүхдийн мөнгө авч эхэллээ. Үдийн цаг үдийн хоол болгов. 2020 оны 9-р сарын 1-ээс үдийн цаг үдийн хоол болгох хууль хэрэгжиж эхэллээ. Ингэснээр хүүхдийн насны онцлог тохирсон эрүүл, аюулгүй хоол хүнсээр хангах, зөв зөвхөстэй хооллох дадал төлөвшүүлэх боломж бүрдэж байна. Гэр бүлийн хүчирхийлэл буурч байна. Гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуулийг санаачилж батлуулснаар гэр бүлийн хүчирхийллийг гэмт хэрэг тооцдог болж, хүүхэд эмэгтэйчүүд хүчирхийлэлд өртөж, эрхэн зөрчигдөхөөс хамгаалагддаг болов. Өмнөх оны мөн үетэй харьцуулахад гэр бүлийн хүчирхийлэл 30% буураад байна. Хил халдашгүй дархан хилчид хангамж сайтай болов. Хилийн тухай хууль шинжилэн батлагдсанаар хилчдийн ахуй хангамж, нийгмийн хамгааллын асуудал шийдэгдэж, хилчдийн хүнс, хувцсны хангалт, цалин хөлс урамшууллын хэмжээ нэмэгдэн, хилийн зөрчил 5 дахин буурлаа. Эрүүгийн эрхцүүн шинтгэл хийгдэв. Эрүүгийн хуулийн шинтгэлээр авилга, албан тушаалын хэрэгт оногдуулах ялын бодлого улам чангарч, малын хулгайд хатуу чанга ял оноодог болов. Цагдаагийн албыг цэгцэлж, нийгмийн асуудлыг нь сайжруулв. Цагдаагийн албаны тухай, дотоодын зэргийн тухай хуулиар эдрээд өвхтэй байдлаар ороод ирсэн энэ салбарыг эмхэнд нь оруулж, ирэмт цол, ажиллах нийгмийн балхайг нь хангаснаар цагдаагийн албаагчдын ажиллах урам зэргийг нэмлээ. Бүртгэл төгөлдөршиж үйлчилгээ ойртов. Бүртгэлийн багц зөвлөлийн шинжилгээснээр төрийн үйлчилгээнд жин дарддаг бүртгэлийн үйлчилгээ иргэндээ илүү ойртож, энэ салбарт ил тод, шилэн байдал бодлоор хэрэгжиж эхэллээ. Иргэний үнэмлэх, гадаад паспортын захиалга, хуулийн этгээдийн бүртгэлийг бүрэн цахимжуулв. Эмнэлгийг эрүүлжүүлэхээс салгав. Согтууруулгуудад хэтрүүлэн хэрэгжсэн этгээдийг албадан эрүүлжүүлэх тухай хууль батлагдсанаар эмнэлгийг эрүүлжүүлэх болгосон алдааг засаж, цэгцэнд нь оруулав. Нэг журам дээрээсээ эхлэх хууль батлав. Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулав. Гишүүд хуралдаа сулгуу тасалдаг, хоцордог зөвсгүй асуудалд хариуцлага тооцдог болж, бусдын өмнөөс ирж бүртгүүлдэг, санал өгдөг уудуу тайвлыг таслан зогсоож, улсын хурлын гишүүн ирдзээ бусдын адил биеийн давцгүй өгдөл болох хурууныхаа ихээр бүртгүүлдэг, саналаа өгдөг байхаар хуульчлав. Сэргийн тэтгэвэр тэтгэмж буурхаас хамгаалав. Сэргийн албан агшин тэтгэвэр тэтгэмжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулснаар зэвсэгт үчин хил, цагдаа, онцгой байдал, тагнуул, шүүхэн шийдвэр, шүүх шинжилгээ, авилахтай тэмцэх газар гээд үндэсний аюулгүй байдлыг хамгаалах чиглэлтэй байгууллагад ажиллах ёстойг тэтгэвэр тэтгэмж 30-аас 70 мянган төгрөгөөр буурах эрсдэл үүсэл байсан гажуудлыг заслаа. Гэмт хэрэг зөрчлөөс сэргийлж тэмцэн. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль батлагдаж, хүчин төгөлдөр хэрэгжиж эхэллээ. Гэмт хэрэг зөрчлийн эсрэг иргэн бүр тэмцэг, гэмт хэрэг зөрчлийн талаар үнэн бодит мэдээлэл өгсөн иргэнийг урамшуулах, бүх нийтийн эрхцүүн боловсролыг дээшлүүлэх бодит боломж бүрдлээ. Шүүх прокурор, шүүхэн шийдвэр, арбитрийн хуулийг шинжилв. Хууль шүүхийн байгууллагуудын хуулийг шинжилж, хүн бүр хууль шүүхийн өмнө эрэгтэйгш байх, хүний эрх хэрэгчлөлийг хангах, үндэсний язгуур эрх шигийг хамгаалах, үндсэн хуулийн зарчмыг бодитоор хэрэгжүүлв. Нөөтийн дал хүртэл хувийг иргэдэд буцаан олгох хууль санаачлав. Нэмэгдсэн зүтгэн албан татварын буцаан олголтын хувь хэмжээг нэмэгдүүлэх энэ хууль батлагдсанаар иргэдэд очих буцаан олголтын мөнгө нэмэгдэнэ, татварын орлого өснө, нөөтлөгчийн тоо нэмэгдэнэ, далд эдийн засаг бүрэн ил болно, төсвийн орлогын тогтвортой өсөлтийг хангана, нөөтийн тухай хуулийн хэрэгжилд
илүү сайжирна. Үйлдвэрлэл технологийн паркын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулна. Ажлын байр хамгийн их бий болгож, нэмэн өртөг шингээдэг хөнгөн үйлдвэрийн салбар эдийн засгийг солонгуулах ач холбогдолтой. Үүний тулд үйлдвэрлэл технологийн паркын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахыг зорьж байна. Шинжлэх ухааны технологийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулна. Хууль өөрчлөлт орсноор шинжлэх ухааны технологийн үйл ажиллагаа илүү тэлж хөгжинэ. Эрдэм шинжилгээний байгууллагын санхүүгийн чадвархийг бэхжүүлнэ. Шинжлэх ухааны технологийн олтыг эдийн засаг бизнесийн салбарт нэвтрүүлнэ. Төрөө судалгаа хөгжүүлтийн ажлыг санхүүжилтийг нэмэгдүүлнэ. Зөвшөөрлийн тухай хууль. Зөвшөөрлийн тухай хууль батлагдсанаар зөвшөөрөл төгс болсон чөлөөтэй болно. Зөвшөөрлийн тоо 3 дахин буурна. Зөвшөөрөл дагсан авилга хүн суртал арилна. Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын орооны дарга болов. 1990 оноос хойш тасралтгүй парламентд сууж байгаа 1992 оны үндсэн хуулийн хөрөгч зүндэж янцсан гишүүнээс Монгол улсын их хурлын төрийн байгуулалтын байнгын орооны даргын өндөр хариуцлагатай үүрэгт ажлыг хүлээн авлаа. Алсын хараа 2050 Монгол улсын доктортой хөгжлийн үзэл баримтлал 2030-ыг боловсруулж батлуулсан төршлөг дээрээ тулгуурлан урт хугацааны хөгжлийн бодлого Алсын хараа 2050-ыг улсын хурлаар батлуулах ажлын эсгийн ашигчаар томилогдов. Төрийн байгуулалтын байнгын ороо хийсэн ажлаа тайлгнала. Төрийн байгуулалтын байнгын ороо намрын ээлж чуулганы хугацаанд 21 удаа хуралдаж, хуулийн төсөл 29, тогтоолын төсөл 16, албан тушаалтны томилог чөлөөлөх асуудал 7, хууль тогтоомжийн төслийн хилцэг эсгийн 18 санал дүгнэлт, анхны хилцүүлгийн 11 санал дүгнэлт, 6 танилцуулга гаргаж, байнгын орооны 5 тогтоол баталжээ. Үндсэн хуулиа дээрлэх зэрэглэг болохыг ерөнхийлөгчөөс хүслээ. Монгол улсын тусгаар тогтмол, бүрэн эрхт байдал, хүний эрх эрх чөлөө, төр ёсны баталгаа болсон Монгол улсын үндсэн хуулиа эрхэмлэн дээрлэх тухай зэрэглэг болохыг ерөнхийлөгчөөс хүссэн албан тоог явууллаа. Ховдоо гэсэн сэтгэл зүтгэл. Улсын хурлын гишүүн Ховд аймгийн нутгийн зөвлөлийн дарга Бямцог төрлөх ховд нутгийнхаа хүн ард өвжил дэвшлийн төлөө олон ажил санаачлан хийж хэрэгжүүлж байна. Энэ хүрээнд өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлыг төвчлэн хүргэе. Зугаатай дурсамжтай цуслангийн нэг өдөр. Гишүүний ажлын албанаас манхан мөс далтай үеинч буян сумдын цуслангаар 2 жил дараалан цуслангийн нэг өдөр өдрлөг зохион байгууллаа. Энэ үеэр хөдөөг иргэдэд улсын 1-р төв имлэг, төрийн тусгай албаагчд нэгдсэн имлэг, гүсийн онцлогийн имлэгний төвийн дотор эмэгтэйчүүд, хамар хоол, уламжлалын чиглэлээр мэрэгсэн нарийн мэрэгжлийн 10 гаруй эмчийн бүрэлд хүнтэй багийн эрүүл мэндийн үзлэгт хамруулж, урлагийн тоглолт, кино үзүүр, бүс цас хөүлчлөө үзүүлж, олон төрлийн өвчин дурлалдаан тэмцээн, тоглоом наадхаа зохион байгууллаа. Тус арга хэмжээнд 5 сумын 11 багийн 6,000 гаруй иргэн хамрагдлаа. Нутгийн намар өдрлөг Нутгийн намар өдрлөгийг аймгийнхаа Бичих, Тахилт, Наран, Баатар хайрхан багийн иргэдийн тунд 2 дахь удаагаа зохион байгууллаа. Энэ үеэр өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлынхаа иргэдэд мэдээлэл өгч 50 настан тодруулж, урлаг спортын цэнгүүн зохион байгуулж, намрын нэгэн дурсамжит өдрийг хамтдаа хөдлөв. Элэг бүтэн хов 2016 онд Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрийг боловсруулах ажлын эсгийг ахалж байхдаа Элэг бүтэн Монгол хөтөлбөр хэрэгжүүлнэ гэсэн зорилт оруулж, үр дүнд нь 45,000 хүн элэгний цэ вирусээ эмчлүүлээд байна. Тэгвэл 2019 онд элэг бүтэн хов хөтөлбөрийг зарлаж, аймгийн төв болон бүх сумдад хэрэгжүүлгээр ажил нь эхлээд байна. Миний ховд язгуур урлагийн анхдугаар их наадам. Улаанбаатар хотно Ихрийн сэтгэлтэй эвсэг нарт тавдын авиас үлэгтэн нэгэн дор хуранчулсан энэ наадам сум сумын авиас үлэгтнүүд оролцож дэлхийн үд бүртгэгдсэн язгуур урлагийн гайхамшигыг багтан цэнгүүллээ. Зах дээр бизнес эрхлэгчдээ эрүүл мэндийн үзлэгт хамруул. Ховд баруун мөсийн төв захын 500 бизнес эрхлэгчээ 13 төрлийн нарийн мэрэгжлийн эмчтэрийн үн төлбөргүй үзлэг оншлохоо хамрууллаа. Ховдод волейболын спорт хүчээ авлаа. Ховд аймгийнхаа волейбол холбооны тэргүүн боллоо. Тэгвэл 2019 онд зохиогдсон волейболын тэрчүүдийн улсын аварга шалгаруулах тэмцээнээс ховдын эмэгтэй баг тамирчид Хинтээ аймгийн өвчтэй багийг хожиж аваргын алтан медаль хүртлээ. Ховд Алтан Барс баг лигийн дэд авраг боллоо. Өсвөрийн болон ахмадын ангиллч ховдын волейболчид тэргүүлсээр байна. Эмэгтэйчүүдээ хүндэтгэн баярлуулав. Олон улсын эмэгтэйчүүдийн баярыг тохиолдуулсан ховд аймгийнхаа илбэрэлт ээжүүд, эрхэмсэг бүсгүйчүүд түнхэл үзүүлж, жаргалантын эмэгтэйчүүд нэгдсэн арга хэмжээг аймгийн иргэдийн хөдөлгөөний хурал засаг дарга жаргалан сумынхантайгаа хамтран зохион байгууллаа. Энэ үеэр гишүүний ажлын албанаас 1,000 эмэгтэйд 1,000 сарнаа бэлэглэж, сандаг сангаас сумдын малын эмэгтэйчүүдэд үлгэр жишээ эмэгтэй өргөмжил гаргатуулж, аз жаргал амжилт хүтээлийн дээдээ хүссэн. Өвс тэжээлийн тусламж үзүүлв. Улсын хурлын гишүүний ажлын албанаас уламжлал ёсоор манхан мөс алтай үеинч буян сумдад ажиллаж, хөдөөгийн сум багийн иргэдэд төсөл хөтөлбөрт хэрхэн хамрагдахлаар сургалт хийлээ. Мөн энэ үеэр сумдын ерөнхийлөг удирдлагын сургуулийн нэг ангид иж үрэн ширээ санал гаргатуулж, тойргийн 5 сумын иргэдийн дунд уламжлал дээлтэй Монгол цэнгүүнээ зохион байгуулв. Мөн хаваржилт хүндэрсэн сумдын малчтад үнэгүй болон хөнгөлттэй үнээр өвс тэжээл олголоо. Нарны баяр Навриз. Олон эсний үлгийн нутаг ховд аймгийн казах иргэдийн дунд Навризын баярыг ёс төгөлдөр тэмдэглэн өрүүлэхт нь байнга дэмжлэг үзүүлдэг. Тухайлбал Навризын баярыг ухтан хүүхэд багчуудынд нь домрын тэмцээний жил бүр уламжлал болгон зохион байгуулж байна. Босоо заяатай Монгол.
Босоо заяатай Монгол хүүхдийн бүхэн барилдааны жаргалын цумын 1-р цэцэрлэг аймгийн бид нэмэр спортын хороотой хамтран жил бүр улам ч сулган зохион байгуулж байна. Оюуны их сорилго олон төрөлт олимпиад, ховд аймгийнхаа хүүхд залуусан сурах орчин сайжруулах, оюун мэдлэгийг итгэх зорилгоор оюуны их сорилго олон төрөлт олимпиадыг жил бүр улам ч сулган зохион байгуулж ирлээ. Эсэлтийн шалгалтын өмнө их сорилго улсын олимпиадад оролцогчдын игнээ улам өргөцсөөр байна. Шинэ алхам ном гардуул. Жил бүрийн хавар ерөнхий боловсролын сургуулийн ахлахынгийн сурагчдад эсэлтийн ерөнхий шалгалт амжилттай өгтөн туслах шинэ алхам ном гардуулах ажил уламжлал болон тогтоод байна. Ховдын түүчээ АСК. Ховд аймгийн нутгийн зөвлөлийн дэргэдэх ховдын түүчээ оюутны холбооноос уламжлал ёсоор оюутан залуусынхаа дунд АСК тэмцээний жил бүр уламжлал болон зохион байгуулж байна. Ховдын иргэдийн спортын 10 дугаар наад. Ховд аймгийн нутгийн зөвлөлөөс уламжлал болон зохион байгуулдаг ховд иргэдийн спортын 10 дугаар наадмыг Уинч Манхан мөн хайрхан дууд сумын нутгийн зөвлөлүүдтэй хамтран зохион байгууллаа. 10 дахь удаагийн спортын наадам ховд аймгийн сум сумын төлөөлөсөн 90 багийн 1500 гаруй тамирчин медалийн төлөө ирчүүж ахвалсан байгаа сөрөн өрсөлдөж ховдчууд ямар өвдтэй, ямар эрчтэй, ямар хүчтэй батлан харуулсан юм. Загчин төмний наадам Сандаг сан ховд аймгийн мөс сумын засаг дарганы 5 газартай хамтран мөс сумд загчин төмний наадмын 2 дахь удаага зохион байгуулж язгуур урлагийн өвдөлтөд загчин ардын дуу гүжиг, буур цуур, эрүүл магтаал, бибилэг Амн билгээ гайхуулан өрсөлдлөө. Өвлийг өнтөд авъя зөвлөг бол. Ховд аймгийн засаг дарганы 5 газар, хүн сэдэв аж ахуйн газар, мал эмнэлгийн газар, онцгой байдлын газар, хөдөлмөр халамж үйлчлэхний газар, нийгмийн даатгалын элчтэй хамтарч Алтай буйнд Манхан мөст Уин суманд малчтын зөвлөгөө зохион байгууллаа. Энэ үеэр өвлийг сүрэг тарган мал мэд авахын тулд малчд болон сум орон нутгийн бэлтгэлээ эрхэм базаах юун дээр анхаарахлаар зөвлөлдөж зөвлөмж гаргалаа. Мөн 5 сумын хонин сүргийн бүтцийг сайжруулж, ажил шимийг нэмэгдүүлгүүднээс дорнодын сэргэлэн сумаас авчирч, Алтай сумд нутгшуулсан үзмчин үлдрийн илүү ноглом 400 утсыг малчтад гэрээгээр өгөх ажлыг зохион байгууллаа. Шинэ ховдын хөгжлийн хөдөж. Багшийн хөгжлөөс улсын хөгжил эхэлнэ. Гишүүний ажлын албанаас ховд аймгийн боловсрол соёл урлагийн газар, ховд аймгийн залуу багш нарын холбоотой хамтран шинэ ховдын хөгжлийн хөтөл сургалт зөвлөгөө зохион байгууллаа. Шинэ ховдын хөгжлийн тулгуур. Гишүүний ажлын албанаас төрийн албаны зөвлөл Удирдлагын ахтинтэй хамтарч Алтай буйнд Манхан мөст Уин сумдын 400 гаруй төрийн албан хаагчдыг хамруулсан сургалт зөвлөгөөнд зохион байгууллаа. Энэ үеэр Монгол улсын үндсүүлэлд орсон нэмэлт өөрчлөл, төрийн албаны тухай хууль, төрийн албан хаагчийн ёс зүй, хандлагаа өөрчлөхөн зэрэг сэдвээр сургалт хийлээ. Шинэ ховдын залуус чуулган. Зоригтой, зоригтой, зарчмантай залуу хүн амжилтад хүрдэг. Ховд аймгийн нутгийн зөвлөл, Ховд аймгийн зэрэг сумын нутгийн зөвлөл болон Ховдын түүчээ төрийн бас байгууллагаас жил бүрийн намар Ховд аймгаас Улаанбаатар хотод сурч байгаа оюутан залуустайгаа олон улсын найрамд туслан танилцж, нөхөрлөж, нэгэн өдрийг дурсамж дүүрэн өнгөрүүлдэг уламжлалтай. Энэ удаагийн шинэ Ховдын түүчээ чуулгуулцалтад 450 гаруй оюутан залуу самрагдаж, карьер хөгжлийн төв золон өөр амаа, Анлог Батрастыг хамтран бүтээж бат найрамд лувсан дөрс нарын сонирхолтой илтгэлийг сонсож, тариг сэтгэлээ цэнгэллээ. Ховдын түүчээ залуучуудын холбооны тэргүүнээр хар урдын их сургуулийн төгсөгч Анлог подкаст зохиогч Бат Найрамдл ажиллахаар боллоо. Парка гойцгой уралдаан дүнгээ гаргалаа. Одоогоос 9 жилийн тэртээ Ховд аймгийн парк байгуулахаар санаачилж ажил хэрэг болгосон. Парка гойцгой болцолт уралдаан зарласан. Энэ уралдаанд 60 иргэд аж ахуйн нэгж оролцсоноос олон зуун мод тарж, усан оргилуур хийсэн ажлаараа Баян цан компани хамт олон тэргүүн барьж, Nissan маркийн цоо шин суудлын авто машины эзэн боллоо. Мөн өнгөрөх жил улсын төсвийн 400 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар парктаа нэмж, шин тоглоом сүрлүүлэх, гэрэлтүүлэг тавих зарим хуучин тоглоомыг сэргэн засварлах ажлууд хийгдлээ. Чөлөөт бүхэн төрлөөр Токио 2020 Олимпийн анхны эрхийг авчирсан тулгадаа урам өглөө. Эрэгтэйчүүдийн 65 кг-ийн жинд үндэсний шигшээ баг, Аслан клубын тамирчин олон улсын хэмжээний мастер тулга маань Монголын чөлөөт бүхэн тамирчдаас Токио 2020 зуны Олимпийн их наадмын анхны эрхийг авчирж, ховд зон хотол монголчуудаа баярлуулсан. Тамирчны алдар хямдхан олддог вэ? Алдрын оргилд хүрснийх нь дараа биш, өмнө нь урмаа шагнах нь илүү хэрэгтэй ч гэлцдэг. Тиймээс чөлөө төхөн үндэсний шигшээ багийн тамирчин тулгад Токио 2020 Олимпийн наадамд амжилттай оролцохыг хүсч, гэмцэх гишүүний гэрүүлээс 2 өрөө орон сууц бэлгэллээ. Мөн Олимп хүртэл сар бүр 2 сая төгрөгийн цалин өгч байгаа шийдвэрлэлээ. Ховдчууд, хотол монголчууд нутгийн хүүгийнхээ дээлийнхэн захыг мушхин үнэлцэн тоглох Токиогийн Олимп айшгүй. Хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт. Ховд аймаг сүүлийн 3 жил дараалан Улсын төсвийн хөрөнгө оруулалтын хэмжээгээр улстай ихний 3 байранд орлоо. 2019 онд Жаргалан цумд яйсэл цэцэрлэгийн цогцлбор ашиглалтанд орлоо. Жаргалан цумын Наранбагт 2-5 насны 150 хүүхэд, 1.2-2 насны 75 хүүхэд үл явах хүчин чадалтай 16-р цэцэрлэг ашиглалтанд орж нээлттэй хийлээ. Төсөв хүндхэн байсан ч хүүхдийн төлөө ажлыг гацааж болохгүй гэж чармайн зүтгэсний хүчээр энэ ажил бүтлээ. Улсын төсвийн 2.1 тэрбум хөрөнгө оруулалтын энхүү 225 хүүхдийн багтаамжтай яйсэл цэцэрлэгийн цогцлбор баригдсанаар Наран, Аршан тугийн 1200 гаруй өрхийн болон
Бусад багийн 1.2-5 насны хүүхэд багчууд аяд тухтай орчинд сургуулийн өмнөх боловсрол эзэмших боломж бүрдлээ. Жаргалан сумын 7-р сургуулийн 100 хүүхдийн дотор байр урлагийн заалны шинэ барилга ашиглалтанд орлоо. Энэхүү 2018 оны улсын төсөв тусгуулсан ажил жилийн дараа бодит биелэлээ олов. Жаргалан сумын хамгийн ачлагдсан багууд болон хөдөөгийн машины хүүхдүүд олчлон суралцдаг 7-р сургууль маань энэхүү өөр ингэсэн дотор байр зориултын урлагийн заалтаа боллоо. Энэхүү ховдод спортын болон урлагийн төрөлцсөн сургалтай сургууль байгуулагдах эхлэл тавигдав. Ховд аймгийн прокурорын барилга ашиглалтанд орлоо. Хүл сахиулж, гэмдрэг зэрчлэлтэй дэмждэг хүмүүст ажлын байрны ая тух туйлаас чухлаа. Тийм ч учраас эдийн засаг хүндэрсэн эцэгтэй үлж хойш тавилгүй зүтгүүлж, гишүүдэд тойрогт хуваарлсан төсвөө санхүүжилтийг нь шийдэн байж, энэхүү ашиглалтанд орууллаа. Азийн хөгжлийн банкны 13 сая долларын санхүүжилтээр Ховд аймгийн бүсийн онцлог эмчилгээний төвөнд өргөтгөлийн барилга баригдахаар боллоо. Ховд аймгийн бүсийн онцлог эмчилгээний төв бэхжүүлэг ажлагдсан баруун бүсийн иргэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах гэж хотыг зорж зардал чиргэл гаргалгүй ховдод эмчлүүлэх нөхцөл боломжийг бүрдүүлэхэд 2012 оноос хойш анхаарал хандуулан ажиллаж байна. Үүний үр дүнд Бельгийн засгийн газрын дэмжлэгтэйгээр ховд аймгийн бүсийн онцлог эмчилгээний төв шаардлагатай тоног төхөөрөмж нийлүүлэх төсөл амжилттай хэрэгжиж байна. Одоо харин Азийн хөгжлийн банкны хөнгөлөлттэй зээлээр өргөтгөлийн шинэ барилга байгууламжтай болох боломж ийхүү бүрдлээ. Нижил цэцэрлэгт түрээлэнгүүд байгуул. Гэр хорооллолд гэгээтэй зүйл байгуулжуулдгийн бодит жишээ болгож аймгийн төвийн жаргалан цумын бичигт тахилт багуудад бичил цэцэрлэгт түрээлэн байгуулах ажлыг хийж иргэд амарч тухлах хүүхэд залуус тоглож наадах орчин бүрдүүллээ. 2020 онд Манхан суманд цэвэр усны даралтад самхаг сум хүүхдийн цэцэрлэг ашиглалтанд орно. 2019 онд Мөс суманд борж олон төмөр бетонгүүр ашиглалтанд орлоо. Ерөнхий боловсролын сургуулийн их засвар хийгдлээ. Булган ов жиглийн босоо тэнгилийн авто самтай Мөс сумын холбоо 24 км хатуужилтай авто сам энэ онд бүрэн ашиглалтанд орно. 2019 онд Үйн суманд 04 шугамын шинжил хийгдэж дууслаа. Үндний ус хангамж сайжруулах ус цэвэршүүлэх тоног төхөөрөмж тавигдав. 2020 онд цагаан эргийн услахын системийн ажил бүрэн дуусна. 2020 онд Алтай суманд 320 хүүхдийн судалтай сургуулийн өргөтгөлийн барилгын ажил дуус ашиглалтанд орно. Бодомч ангиртын голын 40 уртаж метр төмөр бетон гүрэн ажил бүрэн дуусна. 2020 онд Буян суманд 240 хүний судалтай соёлын төвийн барилга баригдаж дуусна. Шинэ ховд, шинэ ирээдүй. Үсрэл тэмүүлэл, хөгжил дэвшил дагуулах шинэ ховд хөрөнгө оруулалт хөгжлийн 2-р чуулган үр дүнтэй боллоо. Ховдчууд 10-р жилийн өмнө мөрөөдөлтөд ивэсэн 1300 км хатуу хүчилтэй автозам, эрчим хүчний нэгдсэн шугам сүлжээ, хос дулааны станц зэрэг дэд үтсийн асуудлуудаа бүрэн шийдсэн бол одоо байнгын ажлын байр, ашиг орлого, хөгжлийн томоохон гарц уламж бий болгох Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станц, цементийн үйлдвэр, ховд агропарк, үйлдвэр технологийн парк, Ашаанда сайхан амьдарцгай зэрэг нийт 60 гаруй төслийн хөтөлбөр та бидний шинэ үе, шинэ ховд руу хөдөлж байна. Шинэ ховд инкубатор төвийн нээлт боллоо. Тоо нэгээс эхэлж их найд төрдөг шиг тэр бүмийн ашигтай бизнес жижигээс эхэлж үндэсний хэмжээний үндэстэн дамсан болдгоо. Бичил гарааны бизнесийг дэмжих шинэ ховдын бизнес инкубатор төвөөс олон үйлдвэрлэгч төрхн гарцааг байна. 40,000 ажлын байр бий болгож, ховд аймгийн дотоодын нийт үйлдвэрлэгчний 2 дахин нэмэгдүүлж, 800 тэрбум төгрөг түргэх шинэ ховдыг цуслах 67 төслийг хэрэгжүүлэхээр болоод байна. Баруун бүсийг импортын хараат эрчим хүчнээс салгаж, 10 дахин хэмдүнтэй цахилгаанаар ангах Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станцын техник эдийн засгийн үйлчлэл боловсруулагдаж, усан цахилгаан станц бүрэлдэхүүн газрыг засгийн газрын улсын тусгай хэрэгцээнд авч, санхүүжилтийн их үсрэг шийдвэрлэн барилга байгууламжийн ажил хийгдэх тусгай зөвшөөрлийг олгосноор энэ онд олон жил яригдсан их хүтээн байгуулалтын ажил эхлэх түүхэн боломж бүрдлээ. Жилдээ 300,000 тонн цемент үйлдвэрлэх ховд эко цементийн үйлдвэрийн төсөл хэрэгжиж эхэлсэн бөгөөд 2021 онд ашиглалтанд орох бол 50,000 тонн газрын тос боловсруулах ба хүчин чадал нээлтийн үйлдвэрийг бичиг тухайн нутаг дэвсгэрт байгуулахар болж, техник эдийн засгийн үйлчлэл боловсруулагдан үйлдвэр байгуулах газрыг олголоо. Эрчим хүчний мал аж ахуй газар дарааллын хөгжүүлэг ховд агропарк, ховд үйлдвэрлэл технологийн паркийн хүрээнд байгуулагдах малын гаралтай түүхийг мах арьс шир, ноос ноолуур, дайвар үтээх түн боловсруулах үйлдвэрүүдийн зохицуулалтын эхний төслүүд эзэнтэй болж, гэр оролтын айл өрхөж чиглэсэн Хашаанда сайхан амьдарцгай төсөл, бичиг тахилт, Баатарын хайрхан багуудад хэрэгжин, ирээдүйд ховд хотын гэр оролтын 5,200 айл өрхийг бүгдийг нь хамруулахар хэлүүлэгдээд байна. Түүнчлэн шинэ ховдын тээвэр логистик, аялал жуулчлалын төслийн танилцуулга хийгдэж, бодит ажил хэрэг болох эхлэл тавигдлаа. Ховд аймагт эко, этно, экстрим 3 дугаар аялал жуулчлал хөгжүүлэх Кембрижийн сургалтын сургууль байгуул, ховд олон улсын нис конгосны буудал байгуулах томоохон төслүүд гараанаас хөдлөлөө. Ийхүү ховд аймаг 1200 км хатуу хүчилтэй автозам, эрчим хүч дулааны нөөц уламж, газар нутаг байршлын давуу талуудтай түшиглэн шинэ ховдыг бүтээх үйлс амжилттай өргөжилж байна. Энэ бол шинэ боломж, шинэ эргэлт, шинэ ховдын эхлэл, гэрлэг гэгээтэй ирээдүй юм.
Улсын хурлын гишүүн төрийн байгуулалтын байнгын орооны дарга бямцыг санаачилж эхлүүлсэн энэ бүх ажлаа эрчимжүүлж ховдчуудтайгаа хамтран бүтээснээс эхийг бүтээж хийснээс эхийг хийж хэрэгжүүлэх уран зоригоор дүүрэн байна. Шинэ ховдын шинэ ирээдүй гэрэл гэгээтэй байна.